Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлох заруудыг танилцуулъя. 25 дугаар эмийн санд байрлалтай цайны газарт угаагч ажилд авна. 20-35 насны цэвэр жинээ ба тууштай ажилсаг байх шаардлагатай. Цалин өдрийн 13 мянган төгрөг. Утас 88 тэг 8 40 47. Зөвхөн хоёр ам бүлтэй гэр бүлийн нас тогтсон 45-аас 55 насны хүнийг байнгын сахиулаар ажилд авна. Гэрээ хийж 3-аас доошгүй жил ажиллах хүн утасдана уу? Утас 99 тэг 9 17 77 98 99 17 77. 21 дугаар хорооллын Содон хороололд байрлалтай ресторанд бармен зөөгч тогоогч ажилд авна. Тавигдах шаардлага урьд нь ажилладаг байсан туршлагатай цаг барьдаг багаар ажиллах чадвартай байх. Утас 96 65 48 44 99 70 86 88. Хурдан шаламгай цэвэрч нямбай ажилсаг хичээнгүй баг хамт олноор ажил нь тогтвор суурьшилтай ажиллах эмэгтэйг угаагч болон үйлчлэгчийн ажил тус бүр ажилд авна. Жич хороололд гэр ойр болсон хоол унааны мөнгө олгоно. Утас 99 26 тэг 4 тэг 3. Гоо сайханч ажилд авна. Утас 90 11 56 78 99 тэг 8 96 19. Ханбогд Капитал банк бус санхүүгийн байгууллагын шуурхайд зээл олгож байна. Утас 99 11 97 28 11 45 12 42. Орон сууц автомашин барьцаалан зээл олгоно. Баянгол дүүрэг 20 дугаар хороо Гурвалжин 2 төв 402 дугаар тот Молор орд банк бус санхүүгийн байгууллага. Утас 88 тэг 5 тэг 9 80 88 тэг 6 88 14. Бөмбөр худалдааны төвийн урд хотын төвийн А зэрэглэлд байрлалтай Apex төвийн 145 давхарт 13 40 150 м квадрат талбайг хэсэгчлэн болон бүтнээр нь хямд түрээслүүлнэ. Утас 99 тэг 9 98 тэг 8 98 11 10 тэг тэг. 1-р хороололд 32 дугаар байрны 3 давхарт 4 өрөө байр гаражийн хамт түрээслүүлэх буюу зарна. Утас 99 16 29 42 88 16 29 42. Баянзүрх зах бүхий өргөөний хажууд 4 давхарт 1 өрөө дулаахан байр түрээслүүлнэ. Удаан хугацаагаар утас 99 11 80 тэг 9. Хотын төвд Улаанбаатар их дэлгүүрийн зүүн талын UB Town хотхонд бүрэн тавилгатай тохилог маш дулаахан хоёр өрөө байр үнэ тохирч удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88 12 28 16. Шинэ Монгол ахлах сургуулиас баруун тийш 250 м орчим зайтай 9 давхар барилгын 3 дугаар давхарт байрлалтай 2 өрөө тавилгатай 3 өрөө тавилгагүй орон сууцуудыг түрээслүүлнэ. Утас 99 11 90 54. Гаражтай 2 өрөө байр зарна. Утас 88 11 23 95. Хаан-Уул дүүргийн Viva City хороололд ашиглалтанд орсноос хойш хүн амьдраагүй 30.3 м квадрат нэг өрөө шинэ байрыг шинэ ашиглаагүй бүрэн тавилга цахилгаан хэрэгслийн хамт 46 сая төгрөгөөс үнэ тохиролцсон яралтай зарна. Утас 94 29 23 89. Маш дулаахан тохилог бүх үйлчилгээ ойрхон байршил сайтай бүрэн тавилгатай байр зарна. Төмөр зам Богд хороолол 7-гийн А байрны 2 давхарт утас 96 90 тэг 2 тэг. Москва хороолол 65.4 м квадрат хоёр өрөө байр маш хямд зарна. Авсан хүнд гал тогооны тавилга гүйдний шкаф бэлгэнд өгнө. Супер засвартай. Утас 96 58 15 88 95 72 15 88. Налайхад 5 давхрын 2 өрөө байр зарна. Үнэ 35 саяас. Утас 80 тэг 1 24 27. Улаанбаатар цувиллын урд Хавай таунад 37 м квадрат 8 давхрын нэг өрөө байр зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. 13 дугаар хороолол 14 дугаар байрны 2 давхарт хуучны угсармал 2 өрөө байр зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. Шинэ Монгол сургуулийн чанх урд 13 дугаар хорооллын 66 дугаар байранд гал тогоо том өрөөний тавилгатай 89 м квадрат 3 өрөө байр дулаан гаражийн хамт зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. Хангай хотхоны замын урд тал шинээр ашиглалтанд орсон улсын комисс хүлээж авсан 310 дугаар байрны 4 давхарт шинэ 51.7 м квадрат талбайтай 2 өрөө байр зарна. Жич үндсэн үнэ болох 1 м квадрат нь 1 сая 850 мянган төгрөг. Утас 90 40 84 48 96 67 62 32. Дөрөвдүгээр хороололд Ачлал их дэлгүүрийн урд байрлалтай дэлгэмэл 12 давхрын 11 давхар засвар хийсэн өвөлдөө дулаахан 3 өрөө байр боломжийн үнээр зарна. Утас 99 12 26 35. Баянзүрх дүүрэг сансрын түнелийн арын хуучны Оросын саарал 5 давхар 26 дугаар байрны 1 давхарт гал тогоо тусдаа 2 өрөө байр хямд зарна. Утас 99 тэг 8 78 тэг 8. Дэнжийн мянгат хашаа газар зарна. Утас 99 11 21 58. Эмээлтэй төв замаас 300 м зайтай 1000 м эрүүл тэгш газартай дөрвөн тал хашаа 7 харьцах 10 хэмжээтэй байшингийн хамт зарна. Үнэ 25 саяас. Утас 99 79 тэг 4 24 99 79 55 24. Дэнжийн мянгат. Тохилог хашаа байшин яаралтай зарна. Утас 99 83 тэг 3 27. Улиастай төв замтай ойр 2011 онд барьсан эрүүл тэгш газартай өвөл маш дулаахан тохилог худаг буудалтай ойр мансардтай хашаа байшин яаралтай хямд зарна. Үнэ 30 саяас сайн ярина. Утас 88 тэг 1 65 75. Бэлгийн хадас туслан төв замтайгаа ойрхон эрүүл тэгш 0.7 га газартай 7 харьцах 9 хэмжээтэй мансардтай нэг машины дулаан гаражтай амны орон сууцыг зарна. Бүх бичиг баримт бүрэн. Утас 8811 тэг 5 41 8911 тэг 5 40. Сүхбаатар дүүргийн 16 дугаар хороо Бэлгийн тоосгоны эцэст 500 м квадрат дөрвөн тал төмөр хашаатай 10 харьцах 5 хэмжээтэй тоосгон өвлийн байшинтай гаражтай хөл хөдөлгийн гэрчилгээтэй хашаа байшин зарна. Үнэ 25 саяас. Утас 91 99 86 29 90 77 73 73. Баянбулаг туслан зуны 2 давхар мөн 1 давхар 1200 м квадрат талбайтай 2 байшин газрын хамт зарна. Утас 91 92 84 48 96 67 62 32. Сансрын Колонкоос Дарих руу эргэдэг замд 2 дугаар хороо орох гудамжинд төв замдаа ойр төвийн цэвэр усны шугамд холбогдох боломжтой хашаа байшин зарна. Орон сууц оролцуулах боломжтой. Утас 88 тэг 1 12 22. Энхбаярын зам дагуу 23 дугаар хороонд байрлах нам даралтаар халдаг өвлийн хашаа байшин зарна. Жиж худаг цэцэрлэгтэйгээ ойрхон. Утас 89 98 59 98 80 89 59 98. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлэлүүд, шүр хэд хутга, судар, домб завьяа, савсуулга, гавдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 тэгс 24 29. Замюк мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв нь үсчин, тогооч, хэвлэх үйлдвэрийн хэвлэгч мэргэжлүүдээр нас харгалзахгүй элсэлт авч байна. Утас 80 тэг 5 50 70 99 14 61 77. Аялал жуулчлалын ур чадварын мэргэжлийн сургууль нь тогооч, зөөгч бармен, зочид буудлын ресепшн, зочид буудлын өрөөний үйлчлэгч мэргэжлүүдээр элсэлт авч байна. Бүртгэл 2016 оны 9-р сарын 1 хүртэл өдөр бүр явагдаж байна. Утас 99 96 23 74. Бүгд Найрамдах Солонгос улсаас импорт болсон нүүрс тээвэрлэх тусгай зориулалттай цоо шинэ жиргүүл зарна. Утас 99 10 51 88 99 90 01 14. Дүүргэлтийн углуургатай полистирол блок болон энгийн гоёлын углуургатай хашааны блок, хашааны малгайнууд, евро хашаа, эко хавтан, явган болон авто замын бордюр, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунуудыг үйлдвэрээс шууд хүргэж өгнө. Утас 95 86 40 40, 86 86 40 40, 96 86 40 40. 20 ба 40 тонны контейнерүүд зарна, тээвэрлэлт хямд хийнэ. Утас 91 92 93 55 99 18 тэг 5 10. Байшин барина, барилгын бүх төрлийн ажил хийнэ. Үүнд үрлэх шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Утас 99 57 23 29. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлгэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй. Албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Утас 91 тэг 1 93 97 83 тэг 3 55 55 99 10 87 65. Хөвсгөл аймгийн Зайран жамцын алтан хундага нь бөөгийн увдисаар үзэж бүх талын арга засал хийнэ. Мөн элэгний вирус, хоолой ходоодны шарх эдгэнэ. Утас 99 88 82 69. Гурил зуурч 2-оос 3 минутанд 8 төрлөөр хэрчиж гаргадаг бүрэн автомат машин бөөний үнээр зарна. Утас 99 тэг 9 93 24 76 тэг 2 93 24 99 99 93 24. Чингүн Travel компани Итгэлт хамбын гадаалах буюу их мөргөлтэй мөн байгаль далайд усан онгоцоор аялах аялалд мөн Маньчжур хот руу 7 хоног бүрийн пүрэв гарагт бизнес аялалд урьж байна. Аялал бүр сугалаатай урамшуулалтай Чингүн Travel компани утас 99 89 29 86 88 89 29. 9-р сарын 5-нд Итгэлт хамб гадаалах тул аялалдаа бүртгэж байна. Ингээд тулаг компани утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 38. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торх болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон зар мэдээ цэг мн сайтын онцлог зар буланд хандна уу.